өвгдийг битгий шаал. Өмссөн дээл нүнгэн танигдахааргүй гамдсан. Үс сахал нь овоомдагсан самбай шиг цайсан. Үе мөчн моониж өвөрс шатсан заг шиг болсон өвгдийг хараад битгий шаал. Үзэгдэх хөнгөндөө ингэж харагдавч үнэндээ заадуулч нь шолоодсан мод шүү. Галан буурсан нулимстай байвал арчаадаг. Буян болно шүү. Гомдол баярын альных болохыг анзаарч үз. Үеийн юм шиг зэрэгцэн суугаад үжид туулсан амьдралын сонс. Барагтай бол заадуулч нь ойлгохгүй шүү дээ. Би тэр байна гэж сээжэн болбож бахирахгүй шүү дээ. Тоорын төгөлд ногоохон байсан үеийн бод. Тооноо өргөдөд инхийж байсан дүрийн сан. Өөрс чадсан хожуул гэж битгий бод. Эрчэн харсан дээс шиг гэж битгий чамлаарай. Эр хар сур шиг явсан юм шүү. Заадуулч. Галын шугамн дээр хөлсөрж явсан дайчин нэрч байж болно. Голын гарман дээр гүүр тавьсан инженерч байж магадгүй. Төрхийн орон дээр чамайг гардсан эмччин билүү. Төрийн сэнтий заларч явсан сайдч байж болно шүү дээ. Аавд чинь аазаарсан анхны багшин чинь билүү. Атар хагалж үр суулгасан тариалан чинь билүү. Аривын сүргийн өсгөж манийг тэжсэн малчин ч байж болно. Хот сөндөрлүүл жалдраа мөнхөссөн барилгын ч байж болно. Хороо командлаад уухалж явсан хурдаач байж магадгүй. Бараа сүрэн ингэж харагдавч баатрын энтэй явсан эрийн хойхнот шүү дээ. Үзэгдэх хөнгөндөө ингэж харагдлаач үнэндээ наадуулч шулуудсан мод шүү. Мэдэхгүй гэж нь хэлээд өгөх ярьдаг ном. Мэргэдийн сургаалыг оюундан шингээсэн мэдээллийн тол. Уламжил заншлын нэвтрхий тол. Улс орны чинь амьд төв. Тууч барьж, туулч хариуж үжсэн төвчээр хатуужлын бодит жишээ. Туулсан зам, дуулсан дуутай. Тусгаар тогтнолын баримтглаагүй судар. Хорвоогийн жамаар хорогдож цөөрч яваа. Хурдсан өвгдийг битгий шаал.